айлхгүй. Тэгэл та. Хүй. Бигүнэ ачи. Хүши ирээгүй мөө? Хүү. Яна цаа чи өнөө өглөө заяо. Баяс дөмсөх хувцаахгүй гэж явжсэн байхгүй юу? Тэгэхэд амар гоё муур эмгтэй хувцыг өгсөө. Ямар юм гинэ? Яг одоо муур эмгтэйгээ кино вэдэг үстэй. Аа тий. Хүй хүй. Танаас хэлгүй ичи. Яа. Манаха би яг юунд хөвцс байв ш. Наа чи муур эмхтэй хувцаа. Муур эрэхтэй гэж байдгүй юм чи. Баахгүй штэ. Яна. Юу гэдэг баяр гэж? Хайлын ууны баяр. Ха? Хайлын ууны баяр. Хайлмагны баяр биш юм уу? Биш ээ юу? Юу хайл. Би чи хайлмагны баяр гэж сонсоод хүндэн баха хайлмаг хийдэ ш. Нөгөө шараа эргэний баяр гэсэн шиг юм баяр байдаг юм болоо гэж бодохгүй юу? Биш ээ. Би нэг айлгадаг баяр ихгүй юу? Та сая хангалттай айлглаа. Таши зур нь хош хош хоогоо танд ирдэ яа. Ташур машур нь ямар учиртай юм бэ? За бошоо эндээс хөдөлтий яа. За яв яв. Ой такси явах юм болоо. Жолооч нь байхгүй байгаа юм шиг юу? Жолооч нь байхгүй. Оо тэр ирж явах шиг байна. Маша наша гэж. Хүүе балери яаж ийнэ юу болж байна хүүе? Юу? Яаж вэ? Айлш тань. Таны газар очиход зогсож явахгүй юу? Тэгж харин такси гэж дөрөв бах амтд байна гэлээ. Амтд биш ээ гэж баярт явж байгаа хүмүүс байна. Юу хүмүүстэй юуны баяр? Холовонны баяр. Аа? Холовонны баяр. За мэдчихгүй мэдчихгүй баярт явж байгаа. Ямар сонин баяр, ямар сонин гоц хүмүүс. Явгүй их ч ээ. Явнаа явна явна. За хаа бүхэл сууч явъя. Эндээс бошиг хүмүүс яана. Хой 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 хүмүүс дээ явж. Ард дөрөхгүй шүү мэдээ. За яах вэ гэж чи ингэ явчих. Юу яриад байгаа юм бэ чи хүмүүс? Юунд нь итриг өмнө өмөр байгаа юм бэ чи одоо шүү. Явъя. Энэ одоо юу юм бэ? Амтрын юм уу? Хааш юм бэ? Ямар амтрын юм? А? Хой юм уу санагч юм уу чи? Муур эмхтэй байна. Мэддэггүй юм уу хааш? Оо, чамаг муур хэмлэнэ. Муурын зэрэг гомдох байх мэдүү. За яах вэ? Явъя гэж. За альтаха явар амтд байна мэдүү. За. За. Хөгжмөө чангал маш. Эхч энэ дуугаа хат. Ой, чи буугаа чи ой. Үе. Итгэ хэлчихээ ой. Ой манах илчлээ. Аг мөнгө нэг. Ич 20 задлаа штэ. Задлана задлана. Ой хуйе яачна. Хуйе. Хуши манаха. Ямар зүгүй юм бэ? А чи юу байж гараа чи юуш. Ач хатэ чи юуй. Хуй. Тамаа сармагч юм чи дараа таарлана мэдөө. Энэ хараас ойднууд байна. Мус ойдууд анаа ингэж хүм өрдөг байхгүй юу? Лиушаа. Хара. Надаа ийм гоё зүйл билгэсэн баярлалаа. Зүгээрээ зүгээр. Хара. Хоёулаа өнөдөр хамгийн анхны болсон ч кино үзв. Тэгэл та хара. За явъя. Такси өрөө. Хүшин такси болохгүй айгүй хэцүү байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Чин таксигийн чинь чоншиг болсон гэж яриад байх юм хүмүүс. Яаж байгаа юм? Ижил заяатандаа харагдаж илүү тэнгэрсэндээ баригддаг болсон та гэсэн. Ягаад? Нэгдүгээр энэгээр машин явуулахгүй болсон. Аа, тийм шүү дээ, тий. Явгүй хэвчээ. Явна. Суучгүй. Суугаач. За. Хара өрдөн суугаа. Та яах вэ? Ой яхо. А. Чи над залуу дээрээс буучихгүй юу аа? Оо, уучлаарай хэ чи. Би хоёр цуг явж байгаа байхгүй. За яах вэ? Ой залуу. А. Чи над охин дээрээс буучихгүй юу? Оо, цаа. Оо, цаа цаа. Тэр үгэн цуг явж байгаа маа хэ чи. Тэр ямар мата юм? Юм бол давхарлаад ах юм хаши. Тингэс орох хэ чи. Өргөө орох хэ чи. Хара тингэс төсөл та. Өргөө орох лөө. Үгүй тингэс гоё кино гарч байгаа. Вэ, өргөөд гоё кино гарч байгаа байхгүй. Үгүй би тингэс ормоор бай. Ой. А. Тингэс арах юм уу өргөө арах юм уу? За тингэс орё. За за өргөө орё ихчээ. Уу хараа чи чи тингэс орё гэж үздээ. Уу гинт өргөө төсмөр санагтчлаа. За за өргөө орё ихчээ. За за тингэс орё ихчээ. Оо. За тингэс орё ихчээ. За за өргөө орё. Уу хараа тингэс орох юм уу өргөө орох юм уу? Өргөө орё. Яг хааш явах юм? Уу хараа чи сайн намайг ингэснөө. Ихчээ та харсан уу манай найзалаа? Намайг сайн шууд ингэснөө. Чи яаж байгаа юм чи? Одоо ингэж байгаа юм чи суусныхаа дараа намайг нүтгэх юм байна. Би ч зүгээр гэж хурсан шүү дээ. Би хотлоо хайр чи. Ой. Аа, цааш буугаад чи. Яасан? Чи эмгэгтэй хүнд гараа үлдээ. Ямар аваар залуу бай чи. Хөөе, чи яаж байгаа манай найзаас уу? Чамайг өмөрч ин би. Юуг ин өмөрч ирэм хоёр хилдэлэд ганц ингэсний төлөө та яасан сүртэй. Чи ч гэсэн чи ирэм байж дандаа шалхсан жидий. Энийг аав. Би чамаа саллаа мэдүү. Ойлголгүй юу? Би ч гэсэн чамаа саллаа. Нөгөө охин дөр очлоо. Ямар тэнийг охин бэ? Энэ ирүүн болтлаа ичүүгүй юу? Айгу сонь санжигнаад ах чинь. За минийхөө баян шүү яви. Оо за за за. За. Наа таалах чи онгохгүй юм энэ талаар суучих. Яасан гинэ? Ээ чи.
Ямар аймар юм бэ? 5-6 жил онгоогүй алах шүү дээ. Яасан? А за за баян гошуу явлаа. За. За энэ дуудлага ирсэн шүү минийхөө. Алиа дугаарыг хилээдэг. Хан ч нэгэн энэ өвгөн чи залгаж явах шиг байна. Оо наатга битгий яв. Би сая салчаа гараад ирлээ. Та юу? Одоо би салахгүй чи салах юм уу хөөе? Хөөе энэ хөксөн хүмүүс чи ерөөсө хитцүү болчихд юм байна. Хүүхдүүд ч ирэхгүй хойлоо тэгэл гэрээсээ гарахгүй удахаар ерөөсө л юм ярил хэрэлцчих гээл хөдөлбөл зодлчих гол байдаг болчихд юм байна. Та хоёр уу? Оо одоо битээ ирэхгүй та хоёр явах аа. За мессеж ирсэн. За эргээд ороод ир эмгэ гэж байна вэ? Чадахгүй ээ гэж бичих. Нарай л өөр утгатай юм битсэн байна да. Тэр чигтээ зайлаараа чугунцсан мэн гинүү. Уу яасаа л зогс. Айхгүй чи би орж байгаа учрыг нь алдах юм. Үгүй орох яхаа юм ээ. 2000 гарсан байшгүй л яхаа настаа 1000 хөчгтөө. Үй! Үй! Үй ямар хөөрхөн юм бич точгочгүйгээр алга болчлаа. Одоо манийгаа мөрчиж байгаа юм баг та. Өө имгэд үлт мөрүүлчих юм байна дөө. Бидээ дагаад байна чи намайг. Хин чамаг тагсаа. Гүшээ чи дагаад байна. Дагаагүй байна. Би угаасаа ийшээ явж гин. Тэгвэл өөр тийшээ яв. Юу гэж байгаа чи? Хөөе такси. Хөөе наа чи миний такси. Хөөе. Чиний такси гэж юу гэдгийг чи хэн болгоны такси заа юу? Би төрөлж гараа өргөсөн. А тэгвэл би хөлөө өргөсөн заа. За тоёр хэрэлчээ би хоол идчихээ заа юу. Дуушгараа хэлчээрээ. Чи одоо юу вэ? Нэг мөх хичнээн жилийн өмнө төгссөн 10 жилийнхнийхээ уулзалтан дээр очичоо тэр од баяртайгаа марцгнаал юу вэ чи? Гүү би нэг хэдэн жилийн дараа ангийнхан даргатай бүжгэлж болохгүй юу? Ваа ангийн дарга гिचчээ. Нэг мөө яажгүй арга шиг үчисэн хар өвгөл байлээ. Нэрээ. Тэгээл тэр од баяртайгаа бүжгийн талбай дээр очичоо. Ваа! Аа гэж. Тас тас инээ гэж юу вэ чи? Гүү энэ ямар худалч юм бэ? Би хитэнэр ваа акси тигээ яасы би шатаур инесэн яаж инесэн би акса яасан гинэ яасан гинэ о бачи уй наадчаар юу инээд үгүй юу үгүй энэ ч манай ангийн дарга суртаа байхгүй юу оо чи ингээ тэрмүүдэ таалагдхийг боддог үсттэй чи за таашгүй хөшөө мэ О баярлаа хөгшин. Чи их сонирхгүй юм аа. Хүнийг зөв зөвөр ахтал хардаад ах юм. Чи зүгээр байсан юм уу? Гэхдээ би чамаа зөвөр ахчаа хардаад байв яа чи? Чи намайг хинтээгээ хардтгэ. Гэхдээ чи тэгвэл наад таксиныхаа үүхэндээ яагаад байгаа? За яашгүй. Би одоо энийг ирийн минь мэдгэчихгүй хачи юмтай яадгийн. Хөөе. Заваа минь. Чи сая амаараа идсэн сэрэгэр нь амаараа идээд байгаа юм биш үү? Тэгээ яах вэ? Хамраараа идсэн сэрэгэр нь идэх юм уу? Бичиг хачи юм яриад ичи. Хөөе. Наад хэрвэл дундаа намайг үтээ гавчлаарай мэдв. Хэрлэлмөрөө хэлдээрээ. Вэ хөхшөө. Энэ нэг эмээ чинь хараа өвчд гочоо гэдэг штэ. Харын өвчтэй. Чи намайг сайхан гочоо байхад наваа суусан шүү мэдв цаа. Гүчээр надад садаач. Сална. Сан. Садаад надад таксиныхаа үхэнтэй суухгүй юу? Тэгээ хамтдаа таксигаа аваад хойноо суусан үнтэй хардаад тэгээд надад цоёнгоо хувааж идэе явчи. Хөөе авгаа минь. Нэгдүгээр энэ гачи юм дэ чи би тоохгүй мэт үү? Хоёрдугаар энэ чи цой юм биш, амьдралтаа уурах. Ой! Үшээ тойрчихсан яг тохирох юм биш үү? Бүгэ чи энэ өвчөд гочоог бүр авзаа би чамд өгч. Ваа, та хоёр ямар нэг бараа сонилцож байгаа юу? Би ямар бараа юу? Чи бүр аа би чамд өгье гэж яах шиг. Юу н би чамаа сална. Садаа, салсаа өвчөд гочоогоор яадгийн. Чи энэ мөө такситайгаа яваа заа юу? Үшээ. Яаж ийна? Нэг өвчтэй. Ямар ч юу амт юм бэ чи үүш? Яна. Яна. Энийг төлө. Үшэ. Яхара би төлөхий. Үгүй сайн нөхөж юу шилээ үстэй. Үшэ танаа нөхөж штэ. Үгүй тэнэгтэйгээ. Би чамд өгсөн штэ. Үгүй би аваагүй хөөе. Тэгвэл би салсан. Үгүй ямар тэнэг авгаа бай чи хөөе. Үгүй. Үгүй яна юу гаргаж байгаа юм бэ чи ямар сойлгүй юм бэ чи хөөе. Чи өөрөө маа. Маа. Энийг авгаа бай ямар ямар сойлгүй юм. Йоо хамаг нэр үдлэг ажиллаа. Сайн байна уу? Явах уу? Явна. Энэ явдгүй. Яваад ирсэн. Одоо явна уу? Явна. Аа за за за. За ихч явна. Та яасан тэтгүртэй гарсан юм уу? Аа? Хараад удаагүй байна. Энэ машин чи тэтгүртэй гарчиг үстэй. Арай болоогүй байна. За ихч явь. Чигээр юу? Хаш явах юм. Хаашаа ч хамаагүй. Наа зам чи салуу салны үс машин чи салчихгүй үстэй арай. За юу? Байна уу? Баан би юу? За салын хойлоо заа юу? Болийн хойлоо заа юу одоо? Болийн гүцээ хойлоо заа юу?
өчнөөн жил одоо ингээд хэрэлтэй айл эргэж ивлрээд одоо амьдралж үжгүү одоо боди хоёла заяо. Сали дуусаа. За энэ би тэгж бодож байна. Чи за тэ амар. Аа? Сали дустай амьдрий. Хий. Энэ танд ямар хамаатай юм бэ? Байна уу? Вэ энэ хажуунаас нэг тэтгэврийн балаа аваад олдарч байна. Байна. За. За за чи болоо чи арай намайг үу чи хардах за чи. За чи царайг нь харуулж очин дөө чи өш. За чи За чи цонхоор хар. Би хөдлөөгөө нэг такси байгаа. Чи цонхоор хараадах. Зүр цонхоор цухгаад хар. Хараадах л да. За. За одоо нөгөө хүн харж байна. Харж байна уу? Вэ наад чи нохоо биш хүн. Чи байна уу? За чи байна уу? Оо за за. За. За их чи явъя. Хамаагүй явъя. Чигээрээ явъя. Хаашаа явъя? Хаашаа ч хамаагүй чигээрээ л явъя. Байна уу? Гэхдээ би ч юм хэлсэн шүү дээ. За уучлаарай. Би зөв хөдлөх чи миний их сургууль төгсөн таньдаг бүсгүүд таарчлаа. За юу. Одоо миний их чөлөөт амьдрал эхэллээ. За юу. Залуухан бүсгүй шиг дуурайтал тахгүй гацгүй ч тийм гац дууцал та. Хараа чи намайг хааш нааж явах гэдэг юм бэ? Байна уу? За ийм л байна. Аа. За юу гэж? Оо за би ихэлсэн болж байгаа юм уу те? За за тоглосон юм да нөгөө тэтгэврийн балаа авгаавал арахгүй сая. Үчи байна уу? Байна уу? Оо за за. Байна уу? Оо энэ хараа. За би цонхон дор би хөдлөөгүй шиг чи заяа. Цонхон дор нь чи би салнаа гэж хашигхан би цонхон дор нь заяа. Ой чи хүний нэг шиг амгийн өгөөч чи. Энэ юм чи бахан унд орж тань чи явчих ин. Өөр ойлгох цагаат юм шиг. Сайн байна уу хаа? Яна. Их чи юм уу? Их чи юм шүү дээ. За их чи хормын ордод гэлтэрэг дүр. Хормынсаа очрох гээд байна. Хормын их чи юм уу? Аа. Оо ямар гоё юм бэ? Миний машин анхудаа хормын их чи гадаа сууж штэ нэрэ. Ямар гоё юм бэ? Оо та их чи нэг зэё. 30 минут пүүс. Учидэг гүтэн дотор би хөрмөө авдаг гэдэг чимээх шиг очив даа юу. Тэгэл би амтны гадаа очиж чи амтны чатар ингэж өгч яваа. Аа та уучлаарай. Ямар гоё юм бэ? Даттам ч юм чи дээ вэ та миний дөө. Хаа машина гоч хурдуур нь орчи. Орчи яхаа. Ой найдаа орчи ой ой. Ой. Манайх ингэ юм үтэр биш байдгийн. Би яах вэ? Ганц машин орчихлоо яавал гэж дээ чи ой. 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 Яана чи ямар соёлгүй юм бэ? Юу гаргаж байгаа юм бэ чи өш? Чи өөрөө маа. Ой. Уучлаарай. Яах вэ? Хэний юм надаа яг ажилхан хайлт чи өөрөө хаана? Наад машина гоч хурдуур нь орчи. Ой яаж таавал уу? Ой орчи ой. Ой. Ой баярлаа хүүе. Хүүе ямар сони юм бэ? Ух бас ийм үнтэй та таарлах юм бэ чи? Чи үнэхээр ухаантай залуу байна даа юу? Баярлаа үгүй ээ. Манай Монголын залуучууд бүгдээ ийм байв дээ. Аа яв яв. Ава амарх юм атаас. Уу дайд яа. Хитэрсэн чи. Гурван ахт гарчээ миний дуу. Аа мөнгө сайхан тааруулаад өчөөрэй. Миний дуу задгаан мөнгө байл сайн байна. Би нөө төслийн өчөөд түнж авчих. Итгэхийн авшраарай. За юу гэж тэгч. Та энэ цаг араас орж ирээ авчихсан юм. Манай эхнэрээс авчих. Би одоо хөрмнөөс осрох гээд араас орж ирээ авчих гэж. Чи юу яадаг юм бэ хой? Хүүше би хөрмөө авчих гэж тасраад ийм юм. Тэр гоцтой яаж орох юм бэ? Хүй залуу. Араас ч нөгөө өчнөө болох осууд дэс дараалараа хүлээж байгаа. Ер нь одооны залуучууд цаг барина гэж юусээ байхгүй. Их чээ уучлаарай одоо хүрээд ирнэ. Хараа. Чи хитэн цас ирж байгаа. Чи намайг яаж дарамтлаж байгаа дуусаа бүх юм давь. Бүцээ. Үгүй та. Би ингээд сингл болчихлоо яасан. Юу гэж байгаа юм бэ хараа? Энэ одоо юу сонь нөө богод энэ ч амшиг царайтай ягч вэ? Би чон бишээ дактрины жолооч. Хөөе минтөө чи яг буруугаар ойлгоод байна өш чи. Дам айгуух төгжилтэй. Гэвч айгу яарч ирсэн багхгүй юу? Энэ залууч юмд айгу хайртай юм билий. Хайртай юм уу? Хайртай. За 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 хурлах хурлах. За. Асууда анхаартай хандуулаарай. Би өөрөө янзлан яхах даа бай юу вэ чи одоо нөх хоцорч ирчих юм уу? Удаад ойлгож мэлгэнэ тэнэгтдэг шүү дээ. Бүлий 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 салын хишг. Бай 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 за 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 бай бай бай. Үе. Үе. Үе ячих энэ палаш нь ямар хурдан салдаг юм бэ? Би чи хийх юм байна шүү дээ. Нэг уучлах уугаа чи. Тин шүү дээ. Уучлаарай хайраа гэл араас тэрэл авбал би бас тэнүүхэн биш ойлгоно шүү. За, уучлаарай хайраа. За, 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 урдлаа юу гэж суулгуул. За, энэ ч зүгээр болоо шинэ таарын. Бэргэнүүд хаана вэ? Бэргэгчээ гараад ирдээ. Манай бэргэгч ирсэн. Та охны талын энэ хажуудсад, хүүгийн талын бэргэн цаа талын зогс. Манай бэрэг арай эрэг байх шиг байна гэчих. Жохон хүлээчих заяа. Бэргэгч эрэг юм уу? Бади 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 бэргэн юм уу? Жохон бади бади. Ямар ятаргаа та би. Яна.
хамын нэг эргэж ичих. Үгүй би яжгүй ш. За хараа эргэж ичих байж тээ. Хаа нөгөө? Би ирсэн биш тээ. Та юу? Харин нэг сонин голттай биргэн л. За за яг би өмсөх юм уу тайлх юм уу? Өмс өмс. За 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 за. Хурдл хурдл хурдл. За. Хасууда анхаардаа нааша хандуулахыг хүсэж байна. За байж гараа бэлэг өмсөдгөө. Эхлээ танаад. Өөстөө бэлэг өгдөө. Уучлаарай уучлаарай. За болсон доо. Ийм хүү хосууд маань ихнэр нөхөр болсныг батлаж байна. Монгол улсад маань нэгэн шин өрх гэр бүл нэгээр нэмэгдлээ. Хоёр хостоо эрүүл гинх ад жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөч байна. Ад жаргал үсэ. Баярлалаа ихчээ. За. Баярлалаа. Яа хараа. Ингээд хоёлаа төрдөө данстай. Албы ясны гэрвлүүд боллоо шүү. Харин тий. Ямар гоё юм бэ? Миний арай. Чи сая ингэж хай хаяа гараад идэх болчиход байгаа байхгүй юу? Нэг муухай сая гаргасан нэг муухай зам биш үү тий? Тэр замга хайчих. За зас миний арай за. Хош тий тэр зам та. Би ямар муухай зам гаргасан? За муухай зам багхай. За муухай зам багхай байхгүй арай. Миний арай муухай замгүй шүү. Айгүй гоё замтай шүү миний арай. Миний арай муухай зам багхай. Аа. Аа. Ай! Ай! Юминь үтгэрэ, юминь үтгэрэ. Ай! Юминь амархан хөдөлчтэй юм биш үү? Ай! Аа! Сэр гоёны малтай хэлж байгаа шээ, зүү юм би. Ивэр, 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 ивэр. Заа, гай гоо тогтчихэ, тогтчихэ. Ай! Ай! Аба! Яа, яа, яа. Сэ ширүү шүтээ бас. Тогтоогоо даваарай, тогтоогоо даваарай. Чи үнэхээр гоё харагдчихээн. Баярлаа. Ууш их ч нэг юм алччих нэр. Ингээд хоёр дүүгийнхаа хурмыг мэлгаад их ч нэ өнөөдрийнхөө орлогноос 20,000 төгрөг. Оо баярлаа. Таксиныхаа 3 ахчих гэсэн 16,500. За за за. Дадаа тусал юм шүү дээ их ч. Ямар гоё юм бэ? Их ч нэг сэтгэл хөдлөж гин. Би нэг үг хэлчихв. Тэг тэг. Их ч үнэхээр их сэтгэл хөдлөж гин. Бас нэг зүйл дээр их эмзэглэлээ. Өнөөдөр миний таксинд суусан маш олон хүмүүс саллаа. Та нар тэр тус маань залуучууд сална сална л гэх юм. Салах амрах өө тэрэн шиг амрах юм байхгүй. Харин амьдралыг босгоно гэдэг л хэцүү. Та нар салчгаад хүйтэн хүнжилд нойтон дэрэн дээр ганцаардж хөвтөх ямар аимшигтай гэж бодноо. Би болж игэл энэ салт гэдэг үгийг үгсийн сангаас аваад хайчих юмсан гэж боддог. Тэгээ өнөөдөр юм уу гэж яах юм бэ? Талх гэдэг үгийг мартий. Мартий л та. Хоёр юм ярина нөхөө. Ингээд би хоёр дүгээ гар гараасаа чанга алхаасай гэж хүсэж байна. Аха. Хоёрыгөө урагш нь хүндэтгэлтэйгээр өрий. Ад жаргал хүсье. Хари. Ямар гоё юм бэ? Ингээд хоёр дүгийн хоримд хүрэлцэн ирсэн та бүгдийг залуучууд тэр дундаа дурлалт хосуудыг би гар гараасаа чанга атгаасай гэж хүсэж байна. Хосуудаа гараасаа атгаараа хамт атгая. Ямар гоё харагдаж байна. Ингээд бүгдээрээ хайрын тангараг өргөцгөөе. Бүгдээрээ ад жаргалтай сайхан амьдрахын тулд бие биендээ урам өгч, бие биенийгээ уучилж, бие биендээ итгэж, бие биенийгээ хайрлаж, насан туршдаа үрд хамт амьдрахан тангаргалж байна. Тангаргалж байна. Ата ингээд гэрэл харанхуйлахаар дурлалт хосуудыг бие биендээ үнсэлж билгэлээсэ гэж би хүсэж байна. Гэрэл харанхуйлаа.